За, сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид, эрхэм хүндэт сонсогчдоо, та бүхэндээ энэ цагийн халуун мэндийг дэвшүүлье. За, саяхан Шинжаангийн Алтай нутгаар нэвтрүүлэг бэлдэж яваад буцаж ирсэн. За, тэгээд явж явах зам зуурaan Шинжаан нутгийн яруу найрагч ах Пүрэвш ахтайхаа зам зуурын сонин сайхнаа хуваалцаж явсан. За, тэгээд Пүрэвш ах маань надад нэг зүйлийг ярьсан байгаа юм. За, ах нь яг Алтай нутгийн бас нэг сайхан яруу найраг бичсэн байгаамаа. Тэгээд яг дүүдээ өгье гэж бодож ирсэн. За, тэгээд чи Алтай нутгаар явж таарж байгаа юм байна. За, тэгвэл чи урдаар Алтай нутгаар явж үз. Тэр нутгийн сонин сайхантай танилц, хүн зонтой нь уулз. За, тэгээд буцаж ирээд энэ шүлгийг уншиж үзээрэй гэж захисан. За, тэгээд буцаж ирээд энэ шүлгийг уншиж үзэхэд би тэр Алтай нутгаар ахиад нэг аялж байгаа юм шиг ийм нэг сайхан сэтгэгдлийг төрүүлсэн. За, тэгээд өнөөдөр та бүхэнтэйгээ энэ шүлгийг чадан ядан уншиж дуулгая. Буурал Алтай нутаг, А Пүрэвш. Тэнгэр өргөсөн оройгоор нь далавчтай шувууд амсхэн амсхэн давдаг. Дэлхий бүсэлсэн хавиргаар нь тавлагатай морин амсхан амсхан өнгөрдөг. Сүүтэй бороонд норсон цэнхэр дээл шиг будангаар нь шаргал наран хөөмийн аяар бэлэг өргөж гардаг. Саран тамгатай агтын сайр шиг хангаагаар нь сэрүүн салхин хандгай бугад нь эрхэлж буудаг. Омгийн дил шиг овоонд нь огторгуйн од нь хүртэл зөв эргэдэг. Олон голын урсгалд нь уран цоор нь хүртэл онгон аяаран хөг нэмдэг. Нэр нь хүртэл үгийн хойморт суудаг. Навч нь хүртэл наранд ойрхон дэлгэрдэг. Начин шонхор нь харийн тэнгэрд үүрэлдэггүй. Найдаг залуус нь харцаан буруу эргүүлдэггүй. Азийн нурууг тулсан алтан суурьтай уулс минь, алдрайхан дэлхийг харсан алтай таван хайрхан минь ээ. Буман жилийн салхинд янагшсан буурал алтай нутаг минь, бумбын орон нь сахиус оршсон бор зүрхэн алтай минь ээ. Аав нь товшууран авахад алдар жангарын магтаал эхэлж байх нь тэр, ээж нь дуугаан авахад эвийн хорвоо уярч эхлэх нь тэр. Эй, аман туйлын булаг алаг хорвон уянгатай 13 алтай минь. Саадгийн сумааран холын од харвдаг Сөвөөдэй баатрын садан минь, цасан цанааран хурдан зээрийг барьдаг цастын мөнгөн домог минь, цалгилсан заяаны цадиг минь. Үеийн үеийн түмэндээ үлэмжийн буянаа хайрлсан алтай минь, өрлөг олон баатарчуудыг өлмий доороо сөгдүүлсэн алтай минь ээ. Тэгээд ургая гэхэд уул алтай, уралдъя гэхэд уудам алтай, учиръя гэхэд ерөөлтэй алтай, уулзъя гэхэд хадагтай алтай. Шүтээн гэхэд сүлд алтай, шинж гэхэд төгс алтай, сүр гэхэд сүрлэг алтай, сүү гэхэд цаст алтай. Биелье гэхэд тогс алтай, буурилъя гэхэд дөрвөлжин алтай, эргэе гэхэд гурвалжин алтай, эргэлцье гэхэд голч алтай, нисье гэхэд бүргэд алтай, нутаглая гэхэд нурван алтай, нүүе гэхэд тоостой алтай, нөхөрлөе гэхэд хайртай алтай минь ээ. Зээ, тэгээд замдан хүрэн хадан дээрээс нь бараалхад өнгөт хасын гэрэл мэт ногоон задгай зах дээр нь хүрч мэндэлэхэд өөлөн эхийн харц мэт гэгээхэн хүн заяагаар ажихад хөг толбод хөвөн гэмээр хүндийн дээдээр ёсолход хөрст байгалийн сүлд гэмээр хаан Чингисийн умдалж аршаанлсан хаан ус нуур минь ханцвин дотроо багтаж ирсэн халуун элгэн түмэн минь. Найз нар минь, гайхан орон ханаас нуурын газар ээжийн сав гэж санаарай, галын утаатай айлын. Галавын тоосны үзүүр гэж бодоорой. Энэхэн насандаа жаргаж явахдаа орчлонгийн сайхан ханаст очоорой. Өндөр огторгуйн царай шиг мэлмийг нь үрц цээжиндээ наманчилж хараарай. Зүүдэн цэнхэр зуныхан шөнийн сайханд болзоорой. Зул шаргал намрынх нь гэгээн гунигийг хуваалцаарай. Зулай цагаан өвлийнх нь наадамд нь морилж очоорой. Ээ, Азийн нурууг тулсан алтан суурьтай уулс минь, алдрайхан дэлхийг харсан алтай таван богд минь, буман жилийн салхинд янагшсан буурал алтай нутаг минь, бомбын орон нь сахиус оршсон богд жангарын алтай минь ээ.